өмнө сонгогчдын талархлын хүлээгээд байсан монголчуудын захин түүх сонсдог ном дахин шинчлэгдэн монголчуудын гарт хүрч байна. Энэ удаагийн сонсдог түүх нийтдээ 40 цагийн 4 CD-нээс бүрдэх бөгөөд өмнөхдөө нарцуулбал сонгогчдын үсэлтийн дагуу түүхийн зарим онцлог зүйлийг илүү дэлгэрүүлэн түүхийн хүмүүсийн амьдрал үзлийг багтаан оруулснараа ялгаатай юм а. Энэхүү сонсдог номыг улсын хурлын дарга Инх болдын ивэлдор хийсэн бөгөөд өнөөдөр нээлттэй хийсэн юм а. Богод хаан Монгол улсын үед ажиллаж ирсэн тэр төрийн зүтгэлтнүүдийн түүхийг нэмж тайлбарлаж өгөөч. Бид нар бол Богод хаан Намансүр хамт орж нараас өөрөлдөгөл сайн юм. Сайн мэдхгүй боож өгөөч ямар хүн бийсэн 85 гэж ямар хүн бийсэн бийн тон гэж яах ямар хүн бийсэн гэж баах юм. Дамдын мазар дамбижаа гэж явцсан тий. Тэгэд энэ түүхийг бас илгэрүүлэх шаардлагатай байна гэд. Тэг нэг хоёр дугаарт бас жоохон CD нөгөө сонсдог номныхоо чанарын жоохон сайжруулах шаардлагатай байсан. Олон удаа сонсч болохоор явдал гарын ая даахаар тийм дараа нь хин нэгэндээ өгөх бэлгэлэхэд бас өнгө үзэм сайтай байхаар хийх шаардлага гарсан л да. Тэгээ энэ үднэс бол энэ хоёр дугаар монголчууд CD-д гарсан. Тэгээ монгол шиг баялаг түүхтэй улс бол энэ дэлхий дээр байхгүй. Ягаад гэвэл бид дэлхийн түүхийг удирдах явсан улс учраас. Тэгээ одоо зарим хөршүүдийг би нэрийг хэлэхгүй та бүхэн мэдэх байх. Байхгүй түүхээрээ кино гэж хэлж шин. Бана зүүн талд ч байна, баруун талд ч байна. Гэтэл бид байгаа түүхээ монголчуудаа таниулах талаар туулийн хангалтгүй ажиллаж. Тэгээ энэ нэг цагаан толг одоо Борбелиг алга болгохын төлөө Улсын Баатар бол сүүлийн хэдэн жил ажиллаж байгаа. За архивынхаа даргаас халагдаад завтаа олсон байх гэж бодож байгаа. Тэгээ халаагүй бол энэ ном бас гарахгүй байх. Альч юм сайн муу хоёр тал үүдэг. Тэгээ энэ их сайхан ном гарсан. Тэгээ энийг бол би бүх монголчууд сонсоосоо гэж хүсэж байгаа. Ягдгүй л манай түүхийн шинжлэх ухаан бол их зовлонд уулсан л да. Энэ үйл явдлыг ингэж харуул, тэгж харуул гэдэг үсэл суртлын дарамт байсан учраас түүх бол цаг хугацаанд туршид маш их үсэл суртлын өнцгөр харагдаж бичигддэг байсан. Тэгээд энэ Улсын Баатарын номыг би нэг үнэлээд байгаа зүйл нь тэр үсэл суртлын хэсгийг авч хаяад байгаа түүхийг байгаагаар нь одооний хүмүүс бас алхуу болсон ном уншихаасаа илүү машин дотор тавьчаа сонсоё гэдэг болсон. Тэгээд тэр хэрэгцээтэн зориулж ингээд 4 CD-тэй шинээр хэвлсэн байна. За энэ Монголын түүх гэдэгэл баялаг түүх. Энэ баялаг түүх эхнээс нь аваад дуустал бүх он цаг гар нь яриад байнгүйл энэ нэгдүгээрт одоо яриа дуусахгүй хоёрдугаар энэ бол тийм сонирхолтой биш уйтгартай зүйл болж хуурна. Тэгэхээр энэ ном бол анханасаа бичгчтэй бид редакторын хувьд бид нар хоорондоо ярьж байгаа юу гэсэн хэрэг бүгдийн биш хамгийн чухал гол түүхэн амин сүнс болсон үйл явдлуудыг тойрж ярих нь хамгийн зөв гэсэн шим шийдэл төрсөн. Тодорхой ийм үйл явдал болж гэхдээ энэний цаана юу болсон юм бэ? Эндээс бид нар түүхээс хүн ер нь юуг нь мэдчих хэвстэй гэдгийг л гол тэр амин сүнсийн тухай гол анхаарлаа хандуулж байгаа. А тэрнээс ч бол түүхэн үйл явдал тэр бүхний хүн бол заавал мэдчих бол алдаатай биш шүү дээ. Мэгжлийн биш уусууд тийм жирийн хүмүүс. А хамгийн гол нь бид түүхээс юуг нь мэдчих хэвстэй гэдэг дээр анхаарлаа хандуулсан. Техник технологи өндөр хөгжиж залуучууд ном уншихаа болсон энэ үед замын түгжрэл зогсохдоо төдийгүй ажлаа хийгээ Монголынхон түүхтэй танилцах боломжийг энэ хүн ном олгох юм. 21-р зуун бол мэдээж хэрэг захимжсан ертөнц. Мэдээллийн хурд бол одоо захим ертөнцөөр л явж байна шүү дээ. Тэгэхээр бид нар бол бас энэ хөгжлийн хурдтай технологийн одоо шин чиг хандлагыг бас усагсан байдлаар ард түмэндээ түүхө хөргөж байгаа гэж ойлгох хэрэгтэй.